Ээжийн тухай өөрсдийн бодлоо хуваалцах гэж байна. Тэд хайртай ээжийгээ хэрхэн төсөөлдөг бол? За хүүхдүүд, ээж гэж хэнийг хэлдэг вэ? Ээжийг эмэгтэй хүмүүс ээж гэдэг. Энэ нөгөө ээж гэж юм асардаг, асардаг энэ ээж. Аа, чамайг асардаг хүнийг ээж гэдэг юм биш. Аа. Ээжийнхээ өөрийнх нь асардаг, хайрладаг, дандаа хамт байдаг гэсэн үг. Бас тэдний юмч, бас хань. Ихэн бас хүүхдүүдийн хайрлаг. Ээж гэхэр ч хүүхдээ хараад гой хоол хийж өгөөд тэгээд хайрладаг. Ээж гэж том хүнийг хэлдэг. Тэгээд бас хүүхдээ хөөрхөн асардаг. Тэгээд үйл харна бүүээсээ дунтуулдаг. Нөгөө нэг хүүхдүүдээ хасардаг. Тэгээд хоол хийдэг, хайрладаг хүнийг хэлдэг. Манай хүүхдүүд бүгдээрээ ээжтэй хайртай юу? Хайртай! Миний ээж тэнгэр дага. Зя, за надаас бариарай. Хөөрхөн ирээгүй байна, Дөлгөөн. Дөлгөөн үү, найзуудтайгаа тоглохгүй юм уу? Тэд их л хөвгөлтэй байх шиг байна даа. Дөлгөө маань бусадтайгаа тоглолгүйгээр ганцаархны ангид үлдчихлээ. Байна уу? Ээжээ, би таныг санаа. Би таныг санаа дүүсэн. Таныг... Эээх санаа таныг... Та болчихо таныг сонсон би таныг үлдээх дөрөв дөрөв нэг жив хийх энэ хамт биш